За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Өнөөдөр хэдүүлээ энд харагдаж байгаа тоглоом болох Mobile Legends Bang Bang гэсэн тоглоомыг тоглох гэж байна. Би бол энэ тоглоомыг нэг сайн тоглодоггүй. Тэгээд англи хэл ч нэг сайн мэдэхгүй. Тэгээд та нар энийг хардаа классик дээр үзэх гэхээр болж байна. За, хэдүүлээ өнөөдөр классик дээр үзэх болно. Юу болж байгаа? Аа яа яа яа. За, тэгээд тоглолтондоо орж ирчээд үргэлжлүүлье. За, тэгээд үзэгчид ээ би бол цол нэг сайтай биш. Надад байгаа баатрууд гэвэл зөвхөн эд нар л байна. Гэхдээ би зарим баатруудыг нь яадаг бол мэдэхгүй. Тийм болохоор нэг сайн тоглож чадахгүй байхаа. Гэхдээ энэ бол сайн баатар шиг биш. Энийг авлаа ш. Надад дажгүй санагдлаа. Тэгээд одоо нэг ийм баатраар тоглох гэж байна. Тийм. Энэ зүгээр робот юм шиг байна. Аа, эсрэг талд Star Elite PS гэл алж байна. Энэ арай л аймар уу? Энэ Эсмералда аймар. Би Эсмералда ер нь үзэл үүрэг ялагдана л гэж боддог шүү дээ. Гэхдээ одоо яах вэ? Ялахыг хичээе. Би энэ баатар тоглож байгаагүй. Аль нь илүү хүчтэй вэ? Энэ хоёр нь юм бол. Аа. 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 Аа, яг голд нэг чи гараад ирсэн. Яна. Яна, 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 яна. Ялна. Ялна. Аймар хүч муутай юм шүү дээ энэ чи. Гэс дэлчээ. Дэлнэ, дэлнэ, дэлнэ. Чамайг зутаалгахгүй шаач тий. Үгүй. Эхний килл орох байсан шүү дээ. Үгүй. Йоо, ёо, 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 сайн түр. Ёо, сайн гэж шүү дээ. Ёо. Ёо, сэний бол алдсан. Яах вэ? Яг вэ? Эхний үнэ бол алдсан. Гэхдээ зүгээр. Тэр Ланслот аймар бага цастай шүү дээ. Очоод нэг хэдхэн зогчвол. Тэгээ тоглолт нь энэ тоглолт дээр ялна гэж өөрийгөө бодож байна. Ядаргаатай энэ гараад ирлээ. Угаасаа чи ялагдсан шүү дээ. Зодолдоо зодолдоо барахгүй шүү дээ. Барахгүй чи. Чи барахгүй. Барахгүй барахгүй байсан шүү дээ. Барахгүй барахгүй. Чи барахгүй байсан. Өө. Өө өө яг гэдэг юм бэ? Өө. Би арай ч үгүй шүү. Би арай л гүй юм шүү. Алуулчдаггүй юм шүү. За за болио. Эгэ болио. Эгэ арай барагдах юм шиг байна эгэ. Тоглосон юм а эгэ. Үзье эгэ. За за болио эгэ. Эгэ. Эгэ тэгээд хоёлаа те эв найртай байчих л та. Түрүүн бол аймар байсан шүү дээ би бол. Энийг тэр үед нь л дийлэх хэрэгтэй байсан. What? Эд нар юу сонин сонин юм авцсан. Эсмералда. Тэгээд эхний гурав нь ямар хүй эсрэг талд байгаа what? Надаас бусд нь миний мэддэггүй зүйлсийг авсан байх юм. Би сая харагдж байгаа тийм зүйлс мэдэхгүй шүү дээ. Яадгийг. Тийм байд юм уу? Аймар юм би. Эсмеральда байж л та, Эсмеральда. Come. Зугтаачлаа. За яг зүгээр. Ай тэнд эвгүүхэн гэжсэн чалчлаа. Зугтаагаад байгаа юм уу? Зугтаач би тэгвэл энэ талаас нь. Би яагаад энийг ашиглаж ба? Oh my god, санаандгүй ашиглаж авчихсан. Санаандгүй дарчлаа штэ. Санаандгүй дарсан юм а тооцож болох уу? Үгүй. Көчлөөд идэгц дэлтэнс чи. Яа. Тэний юм би. Яа. Аа би тэрийг авдаг гэж тэгж гоё яваад шүү дээ. Come here. Юу гэдэг лээ? Юу гэдэг лээ? Буцаа минь өө. За ага болчих л доо. My god. Э тара яра яра. Алукард яриач тэг Алукард юм байж. Үгүй. Алукард яриаш. Э тара таслана. Таслангаа киллинг балана. Миний энэ яад юм болоо? Хүүшээ ашиглах гээгүй. Яа. Ашиглаагүй үстий. Ашигласан байж тээ. Уг нь бол ийшээ ирээд тэрийг ашиглаад ална мална гэж бодчихсон шин. Эй за Эсмеральда болио. Манайхан ч ямар юм би ганцаараа суугаад байгаа юм биш үү? Би сая санаандгүй энийг ашигласан юм а яаж дэртгийг нь харах гэж байгаад. Эдра хоёул нэлж байгаа чи амар өстэй Эдра. Эдра. Нийлж байгаа нөхөө Эдра. Эдра. Тэр алсаж байгаа юм чи би түл ууж чадах тас. Үзүү үзэл үзчих шүү хөгшөө. Юу гэдэг лээ? Юу гэдэг лээ? Юу гэдэг ла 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 ла. Ядч нэг кил. Үгүй зугтааш шүү дээ. Үгүй. Арай арай үгүй. Тийм зугтаалгах гэдэг юм би үгүй. Арай штэ үгүй. Үгүй чамайг аа үгүй. Үгүй чи тийм гамтайсан штэ бүр зураас. Йоо хүрээдэрээ хүрээдэрчлээ. Үгүй чи ёо ингэж болохгүй штэ чи. Үгүй чи ядаргаатай юм бэ. Ааш. Үгүй зугтаалгажаа. Яг алдчихсан шүү дээ. За яг зүгээр манайхаа зүгээр би хоёр хүрэлтээ тэгээ ямар ч киллгүй хэдэн ч үндэ хамтарч kill хийгээгүй тийм байж болно би. Гэхдээ би эр зоригл байгаа найшир. Эр зоригл юм да тэгээд өө эр зориг өө өө эр зориг ашигла аа замгүй хүүшээ. Хоёул нэг нь хөөе. Лээ юу лээ. Алдсан байж тоо. Бэтэлтөө. Ямар муухай юм бэ? Хоёуланг нь алдсан гэдэг хатсан тий. Яг би хам бүх гурвууланг нь ашиглаж байхад ганцаар алдсан байдаг хатсан. Алукард одоо сугарна. Легүбэз. Миний хоол жоох сонин болоод нөө. Одоо жоохон тий. Alucard сугарна гэж хэлээ legendary чигшгөө. Надлаа надлаа. Астрал болчлоо. Яа амар тоглолт юм би. Йой.. Өөр шиг triple kill ч би яагаад яа тэнэг юм бэ? Хамаг байгаа бүхнээ ашиглаж байхад зүгээр ёо. Цаанаас нэг балан буудаад байгаа юм штэ хөөе. Блээч тэр хөөе. Чи ямар ичдэггүй ээ болио. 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 Таатай нэг тэнэг нөхөр. Болооч хэрэггүй ашиглаж. Сихин надад тавьсан бэ? Хүй, болооч. Йой. Телепортлж амжнаа, амжнаа, yes. Йоо, би гурван удаа хамтж киллсэн ч шиг. Аль вэ? Ямар аймар юм бэ? Классик дээр ерөөсөө ер нь тоглоогүй байж байгаа тоглосон чи аймар юм бэ. Энд бүр дөрвийн дөрвөн хүн үхсэн ч шиг. Сая нэг нэмэлт л та. Ээ одоо тэд нар над дээр ирнэ авахгүй над дээр ирнэ авчи. Ээ над дээр ирнэ мэдэж байна. Тэнгүүт одоо би гүйж зугтаа. Өлчөө өлч та нар олол юм. Нөө лагслаа тэд нар зүгээр алж гинэ. Ла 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 бэлдөө бэлчээ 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 Ланслот бэлчээ төө. Би юу нь ялахгүй. Чи одоо юу хийгээд байгаа юм бэ? Дайлтанд өртөж чинь манайх. Тийм байхад туслаач. Одоо би зүгээр дайрна. Одоо дайрна зүгээр. Аа чи болооч ээ. Болооч ээ. Ямар аймар юм бэ болооч ээ. Хин нан ба. Болооч ээ, болооч ээ. Ичдэггүй юм бэ. Би зүгээр хамаг юм ашиглаж байхад зүгээр амин яагүй гэдэг утсан юм болио. Болио. Йоо, шүү дээ баярлалаа. Бацгааг ялалчих. Би очиж булаачих юм уу гэсэн ч үгүй байна. Наадах ч бас зүгээр гэлжгүй дөө. Энэ юу нэгдэн гэлт. 24 ч шиг. Мэ ямар аймар юм бэ? За. Би зүгээр ер нь энэ тоглолтоос болчихлоо манайхаа. Санал хүсэлт хурааж манайхаа. Яа зөвшөөрөхгүй байгаа юм бэ? Зөвшөөрчлөө. Зөвшөөрөөч. Yes. Яа. Үгүй би буруу газар руу очиж уучлаарай би сая тоглосон ба тоглосон. Ийш татсан ба бэлэгцээ. Oh my god. Чамайг л харж явсан дээр юм байна уу? Чи угаасаа аймар. Алчааш наадхаа. Legendary гинэ ямар аймар юм бэ? Зүгээр өнгөрчдөг авцаа хөөе. Гэтэ саяныхаа өрөө одоо хэл гарч ирнэ. Тийм. Ямар аймар юм байна. Би ер нь бүтэхгүй. Одоо харж өшиглөнө. Тийм. Би мобайлыг нэг сайн тоглодоггүй. Тийм болохоор ойлгоорой гэж хүсье да. За, тэнд аймарууд байна. Мэй ирчвэл би бол орлоо. Ийшээ. А, Мэй ирсэн. За, орно. Орно. Оо, би нэг kill хийсэн. Би нэг kill хийсэн. Яа. Нэг kill. Оо, хоёр kill хийсэн шүү дээ. Би ямар ээр юм бэ? Хоёр kill хийсэн л гэ бод. Аймар хэвээ. Арай гэж ийм тоглодоггүй нэр хоёр kill хийлээ шүү дээ. Хүүшээ ийм юм аа болохгүй. Ёо би сайн ёо, зүгээр л. Энэ Лейла яагаад зогсоод байгаа юм бэ? Манайхаан. Яг ийшээ дайръя манайхаан. Тийм, атаклая манайхаан. Атаклая манайхаан. Тэнд дүүж тавьсан. Legendary Mary-г хэлбэр алж идэв. Одоо Мэй аа бишээсэн байна. Зөлчдөө би явчөө. Туслах. Тусгаач. Yes. Өө, Мэй ирж байна. Мэй хүлээж байгаа шүү. За, Мэй хүрээд ир хүлээж байна. Мэй тэгс чи хажууд тийшээ зөрөө явчихсан хөөй. Би Ланслатыг ална гэж бодлоо. Над руу дайрахгүй л бол би бол зүгээр. За, бүр хоёулаа олсон. Мэй ирж ижил эднэрийг дуусгана. Аль нөгөө бол юмгүй. Ланслат 2 2 1 ашиглах алж байна. Өө, Ланслат нүрд болцсон. Ланслат! Ланслат гэлцэн, Ланслат гэлцэн, Ланслат гэлцэн, Ланслат гэлцэн. Битгий хэл булаачаарай. Хэлээд байгаа юм би чамд алуулах гэж байсан юм уу би? Юм алуулах гэж байсан. Юу, шүү шүү буцаа явсан дээр. Ямар аймар юм бэ? Эднэр чинь аймар тоглолт юм бэ? Би хэзээ ч ийм аймар тоглолт харж байгаагүй. Би хэзээ ч хүмүүсийг ингэж аймар энэ ингээд байхад хажууд чи явахгүй байх юм. Яваад байгаа нь энэ юм уу чаавас та. Ямар сонин баатар юм. И болио болио нөө чамайг түр алаагүй. Зүгээр саунд тэгсэн. Саунд тэгсэн юм аа. Хүрээд. Хү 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 рэ. Хүрээд ирчихгүй мө те бүр. За ялчлаа. Ялчлаа. Тийм ээ. Ялчлаа. Манайх хэдүүл ялсан. Эхний тоглолтондоо бол нэ юу илээ? Байж та. Аргагүй би. Хөөе, манайхаан энэ AFK гэж юу юм? Ийм би ердөөс харж байгаагүй юм шүү дээ. Тийм ээ, one more game. Дахиад нэг тоглолцгооё манайхаан. Би 3 kill хийж 3 удаа өгч 5 хүнтэй хамт kill хийсэн. Шээ 5 удаа хүнтэй хамтарч kill хийсэн байна. One more game. Та нар битгий гараач төхөө. Миний нэр яагаад ийм байгааг ойлгохгүй байх юм би. Би бас яагаад яаж нэрээ сольдгийг бол мэдэхгүй. Мэддэг хүн байвал хэлээрэй. Коммент хэсэгт бичээрэй. Тэгвэл надад их тус болно. Mobile Legends-ийг ер нь би зүгээр л хүн аваад тоглоод идэв шүү дээ. Өөр бол юмгүй. Өөр бол штэ тэгэл эндээс илүү аагүй байна. Хажуу талаас эндээс юм эндээс клан гэж зөндөө олон юм авсан. Эндээс ч бас эндээс бүр ихээ. Elite Wire. Шгүй. Тоглолт. Манай тоглолт надтай ижилхэн зурагтай хүн биш шүү дээ. За, тэгээд хэдүүлээгийн тоглолт гэсэн чинь би хэлэнгээр тоглох манайхаа. Надад жоохон санал бодол байвал хэлээч. Ханаби яа юм бол? Аа. Аймар юм шүү Ханаби. Ханаби аймар юм шүү манайхаа. Манайхаа Ханаби аймар юм шүү. Ханабигаар үзчих үү эсвэл энэ хэн ч юм дээ. Таван дээр л энтэй үзнэ. Энгээр үзнэ. Яадаг хүнийг бол мэдэхгүй. Би ер нь бол Mobile Legends-ийн хүн үүнийг бол сайн мэдэхгүй. Ер нь та нар намайг анхлан суралцагч гэж хэлж болно. Элит хинэ. Яа. Би бол ердөөсөө иймэрхүү зүйлс мэдэхгүй байгаа. Тэгээ тоглолтондоо ороод уулзъя. Ямар ч тач тоглолтондоо ороод ирсэн. Авч ийн. Хэдүүлээ бол бас дэжгүй манайхаан. Дэжгүй л байж тээ манайхаан. Их дэжгүй тоглолт болж байна. Гэхдээ би энэ хүнээр сайн тоглож чадахгүй байна гэх юм уу? Юу гэж хэлэх юм бэ? Би ийшээ яваад энийг алчдаггүй. Яг алж чадах болов уу гэтэл байна л та. Тэд нэг нэр чинь үгүй. Oh my God. За, яах вэ? Миний утасны хувиар дахиад жоохон тоглох боломж байна. Ер нь утасны багатаад эхлэх юм бол манай тоглолт, манай бичлэг дуусна гэж хэлж болно. Тэгээд утсаа цэнэглээгүй гоминасай. Ёстой уучлаарай. Би манай бичлэг бол удахгүй дуусна гэдгийг анхааруулж хэлье. Гэхдээ энэ хүн надад таалагдж байна. Дэжүүн байна. Би хэзээ ч иймэрхүү хүн бол авч байгаагүй. Тэнд Рожер Зелонг хоёр шүү дээ. Очлоо. Өө, Зелонг мелонг чи хүү шүү ээ, Зелонг. Зелонг. Зелонг, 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 Зелонг. Тийм ч авт юм биш. Боллоо, боллоо, боллоо. Боллоо штэ, боллоо гээд тахад чи өөй. Зелонг алуулчлаа. Зелонгийг бол барах боломж байгаагүй. Ямар ч нэг kill хийсэн. Тэгээд манай хэд бол аймар тоглолт юм байна уу аймар. Би л ганцаараа муу тоглолт юм байна. Гэтэ энэ бичлэг дээр бол ердөөсөө анх тоглож байгаа хүмүүсээр л тоглоод байна. Тэгээд энэ тоглолт дээр бол ялахыг хичээнэ. Тэр хараа. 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 Зугтаадаг юу юм шиг байж. Яа тий юу аймар том. Өөй. Өөй. Өө, зогсож юу. Чааг нэг киллэтгэе да. Агаа нэг киллэтгэе да. Амжсангүүтээ. Агаангийн зүүн хаанаа байж да. Агаа нь очоодохъё доо. Биш ээ, again. Эмэгтэй skin. Again. Алжаа яваа төгцсөн байж тэ гэсэн чи хүрээд ирчлээ чи. Лээ чи би чам дургүй чи. Дургүй гэдэг штэ чи яваач тэ чи. Дургүй. Хүн ингээд дургүй гээд ах дараа сөөгöd идэх байхгүй юу? Би тэрийг бол их гайхдаг хөөш чи болоо чи. Умэргүй. Дээр дах юм. Хэдий нь бол гоё хүн байна ямар ч. Гэхдээ би энэ хүнээр сайн тоглож чадахгүй бол хэрэггүй л гэсэн үг дээ энэ хүн. Би бол сайн тоглохыг хичээнэ. Аймар том өрөөн дээр нь очоод шууд энийгээ ашиглана гэж хэлсэн чи хүн алга. Тэр доор хоёр злон бүр үзэлцэж байна бүр ан ман. Тэр өнгөрсөн чи. Өөй, өнгөрсөн. Өнгөрсөн гэхгүй. Зугтаач дөө. Зугтаалгач л та. Йоо ээ. Йоо, ямар юмнаас зугтаад гараад ирвэ? Энийг авахгүй бол тэгээд одоо холоос өднө гэсэн тэр байх юм шүү дээ. Эсрэг талд. Аа, тоглосон юм аа. Йоо. Гурав удаа өвчлээ шүү дээ. My God. Хүмүүс ч бүр 5 kill хийгээд байгаа юм шиг би ганцхан kill. Kill гэсэн чи зугтаагаад байгаа юм чинь дээ. Хөөш. Энэ тоглолт дээр би заавал ялнаа. Өмнөх тоглолт дээр ялсан л та гэхдээ дахиад ялмаар байна. Mega kill энэ эдэр бүр гурван байгаа юм уу тэнд? Ямар амар юм бэ хүү. Болоо зээ ичээ чээ ичээ чичээ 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 чээ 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 чичээ чичээ чээ Үгүй за билүү. Үгүй ичээд хэрэггүй. Хол байл та. Болчихл хэрэгтэй байхгүй юу да. Шүү. Одоо зугтана баяртай. Дургүй. Дургүй ёо. Ямар амар юм бэ? Алдаг авцсан. Ёо, би бол нь бол үхлээс илүү олон kill тэй гэж бодсон ш. Тэгсэн чинь юу вэ? Ямартай цай бол нэг kill хийсэн. Манай бичлэг хугацаа бол явсаар л байна, явсаар л байна. Энэ тоглолтыг дуусгаад манай бичлэг бол өндөрлөнө гэж хэлж болно. Тэгээд subscribe болон like дараарай. Би туслая. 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 Зогсож. Туслая. Чи зугтахгүй. Зугтаадгүй юм шүү. Үш ямар амар юм бэ эднэр чинь. Димэж мимэж алнаа бас. За болчих л доо. Амар юм бэ. Яаж ингэж амар тоглодог юм бэ? Зэлэг харъя. Юу ч юу ч хөшөө. Зэлэг хөшөө. Юу ямар амар димэж тийм бицлон гэж. Йоо. Амар итгэцэн. Гэтэ хоёр хүнд бол нухуулцдаг юм байна. Би тэн дээр очиод нэг алах гэж үздэг юм уу? Чадах болоо. Манайх би чадах болоо. Яач ч түрүү энд хүн байсан шүү дээ. Манайхан энэ тоглолт дээр бол би үхлээс олон kill тэй байхгүй юм шиг байна. Тийш бодогдоод эхэллээ. Энийг тойроод kill ллээ. Killing spree гэд тэнд пүү телепортлохгүй бол тэнд амар юм болоод шүү. Манай бол бүгд үхчлээ. Тэр ч бас үхчлээ, одоо би ганцаараа. Холоос үзэхгүй бол одоо шууд kill лэн энэ хавьд зөндөө олон хүн байгаа байсан та. Одоо бол эсрэг талын нөхдүүд үгүй шахахгүй шүү дээ. Шүү манайхан төрчлөө цаа. Манайхаа наадах чи кил чи манайхаа. Манайхан хэдүүлээ тэр алга болчлоо. Аа, энд явж байгаа юм шиг. Аа. Би булаж. Булажлаа. Булажлаа бүр. Бүр булаац. Манайхан булаац. Хүүшээ арай ингэх юм уу бүр одоо л зуутаадаг цаг. Одоо л зуутаадаг цаг ёо. Тийч юм үзүүлсэн. Хэдэн ямар ээр юм би. Манайх бүр 15-аар илүү 15-аар бага гэлт хийж татсан. Нийтдээ бүр. Хэн нэгэн хаана вэ? Үзэл үзчих, надад ашиглал ашиглаж. Аюу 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 ямар аймар юм бэ? О нэр тийм шүү дээ. Олио олио болгоорой. Яа. Ямар аймар юм бэ сая. Эднэр бүр айл дэндүү хүчирхэгжин. Манайхан бараг ихэнх нь суух тоглодог чинь хүшээ ухрахгүй шүү дээ. Би энэ хааяадаа удирдлагаас гарчаад ах юм. Тэгээ наа тоодгооц. Тоогоод тэгэлээ. Тоогоод энэ, тоогоод энэ. Үгүй ээ. Ёо. Ёо миний kill, миний зүгээр үхэл зүгээр би зүгээр kill ээсээ хоёр дахин их үхсэн байдаг. Ёо за чи чаднаа. Чаднаа чи. Ямар нэр тийм дээ. За уншиж чадахгүй байна. За чи манайх хэвдлээ зөрсөн. 7%-тэй манай бичлэг энэ хүрээд өндөрлөж явах шиг байна. Одоо үхвэл манай бичлэг шууд ингээд дуусна. Одоо үхвэл манай бичлэг шууд ингээд дуусна болооч. Би бичлэгийг тийм хурдан дуусгамааргүй байж тээ. My God. Ямар би чи би та нарыг яагаачгүй. За манай бичлэг ингээд дуусчлаа. Subscribe дараарай, like дараарай. Тэгээд Дэвид байлаа. Тэгээд дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай. Peace out.